За студид бид хүүхдийн эрхийн сургалт судалгааны хүрээлэнгийн захирлаж авсан хүү хүүхэд хамгааллын үндэсний сүлжээний төрөө цэвэн нарыг урьж ашиглаж байгаа. За энэ 7 хоногийн хувьд эглэлээс хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлд төрөөс баримтлаж байгаа хууль тогтоомжууд ямар юм бэ? Бодлого нь ямар юм бэ гэдэг сэдвийг бас хөндөж байгаа маа. Энэ хүрээнд та хоёрыг зочид нар урьсан урилга хүлээн авч ирсэн их баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар бид хүүхдүүдэд хэр анхаарал халамж тавьж чадж байна? Эргэцүү орчин за бодлого зохицуулалт нь ямар байдгийм бэ гэдэг талаас бас байр суурь чинь сансмаар байна. Хүүхдэд анхаарал халамж тавина гэдэг бол хиний өөр юм бэ гэж эхлээд гарч ирэх байх. Тэгээд ямар хэмжээ дамжаа, ямар хугацаа, ямар орон зайд илүүх хамаарат байна гэдэг асуудлыг харах юм бол хүүхдийн хажууд нь Монголд үндсэндээ хүнд байна. Эцэнгүй хүүхд олон байна, хараа хэлт хүүхд олон байна, үл хайхрагт хүүхд олон байна. Амьдрал наацхан хэрэгцээ зүсэр гачигдах, дутагдах хүүхд олон байна. Орон гэргүй хүүхдүүд байна, эсрэг хамгаалагч хүүхд байна. Одоо үйлчлэгээ шаардлагатай хэрэгсээ үйлчлэгээ авч чадахгүй хүүхдүүд байна. Хууль зөрчсөн ч хуулийн өмнө буруутан болоод явж байгаа. Буруу байсан ч буруутан болоод явж байгаа хүүхд олон байна. Гэх мэтэр бид нар хүний эрх талаас харах юм бол хүүхдийн асрал хамгаалалт, хүүхдэд тавьж байгаа анхаарал, бодлого, хууль тогтоомж гэдэг бол үнэхээр их нарийн их хэмжээстэй байх хэрэгтэй гэдгийг л ойлгосон юм цаг үе гэж хэлж байна да. Тийм учраас улсын их хурал хүүхдтэй холбоотой хит хитэн хуулиудыг хэлэлцэж, хит хитэн хуулиудтай холбоотой зохицуулалтуудыг бий болгож байгаа нь үнэхээр сайшаалтай. Өчигдөр бас энэ хүүхэд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хуулийг улсын хурал өргөн барьсантай холбоотуулаад ажлын хэсэг хуралцсан гэж ажлын хэсгийн хам бүрэлдэхүүн та хоёр бас багтсан бах гол гол ямар зүйлсүүд яригдсан байна. Ерөнхийдөө бол ажлын хэсэг бол хуралцсан. Ажлын хэсэг бол дотор нь бол дэд хэсэг гэж байгаа. Тэгээд бүтнээр нь бол ажлын хэсэг гэдэг өчигдөр бол хуралцсан байна. Гэхдээ бол одоо бол ерөөсөн хүүхд хамгааллын хууль болон хүүхдийн эрхийн тухайн хуулийн ерөнхий боловсролтын байдал дээр ажилласан гэж ойлгож байна. Тэгэхээр бол бид нар бол хамгийн гол нь бол ерөөсөн хүүхдийн эрхийн тухай хууль нь одоо хамгийн юу зохицуулах хэвээр хүүхд хамгааллын хууль нь хэрвээ шинээр гарч байгаа бол одоо юу зохицуулах гэж байгаа вэ? Энэ хоёрын ялгаа зааг нь одоо юу вэ гэдэг дээр илүү одоо ойлголт хандлага нэгтгэсэн. Тэгээд энэ доторх одоо зүйл заалтан бол их тодорхой болгосон ийм л одоо хурал өчтөр болсон доо. Ерөнхийдөө энэ улсын хуралд дээрх хуулиуд өргөн баригдсантай холбоотой улсын хурлын одоо зарим гишүүдийн бүрэлдэхүүнтэй байгуулагдсан хүүхэд гэр бүлийн лобби бүлэг гэж байгаа шүү дээ. Лобби бүлгийн ахлагч нь Одон Туяа гишүүн. Одон Туяа гишүүн бол ногоон картны аян өрнүүлээд ер нь дутуу орхигдсан саналуудыг ялангуяа өргөн баригдсан энэ төсөл дээр улам сайжруулах хэрэгцээ байна гэж улсын хурлын гишүүд хэлц хэсгийг шийдэж байхдаа хэлсэн зөвлөсөн шаардц учраас энэ аяныг өрнүүлсэн. Тэгэд энэ аян бол 3 сарын хугацаанд өрнөхдөө ер нь 10 шахам мянган одоо талуудаас 20 гаруй мянган санал цуглуулсан. Тэгээ энэ саналыг нэг бүрчлэн шүүж үзээд наривчлан харах юм бол энэ хоёр хуулийн төсөлд ямар саналуудыг зарчмын хувьд нэмэх ёстой юм, найрлагын хувьд юу өөрчлөх ёстой юм бэ гэдэг дээр ажлын дэд хэсэг бол нэлээд түр нухастай ажиллаад дээрэс нь хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын групп гэж байна. Монголд үйл ажиллагаа явуулж байгаа олон улсын байгууллагуудын одоо албан бус нэгдэл гэж хэлж байна да. Энэ нэгдлийг одоо хүүхдийн гээх сан, Японы хүүхдийн гээх сангийнхан одоо энэ жилдээ бол удирдах байгаа. Удирдах үүргээ гүйцэтгэж байгаа. Харин Японы хүүхдийн гээх сангийнхны дэмжлэгээр энэ олон улсын группуд бол Английн нэг хуулийн фирмтэй холбогдсон. Hogan Laws гэдэгтэй. Энэ хуулийн фирм бол манай энэ өргөн баригдсан хуулиудын төсөл дээр орж байгаа зарчмын саналуудыг, найрлагын чанартай томьёолуудыг, нэр томьёонуудыг олон улсын хүний эрхийн одоо хууль тогтоомжтой харьцуулаад биднэрт санал зөвлөмж дэвшүүлж байгаа. Энэ үйл ажиллагаа бол үн төлбөргүй явагдсан. Тэгэхээр хуулийн төслүүд бол англ, монгол хэл дээр одоо их хэл дээр иргэдээсээ аваад англ хэл дээр бас зарим одоо сэтгэл гаргасан санаачлал тавьсан одоо хуульч мэрэгчлэнүүдээс зөвлөгөө авч ажилласан гэж ойлгож байна. Тэгэхээр дид хэсгийн энэ үйл ажиллагаа бол нэлээд нухацтай, нэлээд бас баггүй хугацаанд өрнөсөн. Тэгээ ажлын дид хэсэг бол ерөнхийдөө зарчмын саналуудаа байнга хороо тэгээд улсын хурлын одоо хуулийн төсөл боловсруулах ажлын хэсгийн гишүүдэд өчигдөр танилцуулсан юм. Тэгээд гол одоо зарчмын санал бол бид нэр энэ хоёр хууль холбоотой хуулиуд. Нэг нь бол материалог хууль болно. Энэ нь бол хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулийн шинчилсэн найруулга буюу шин нэрээр одоо магадгүй хүүхдийн эрхийн тухай хууль болно гэж ингэж харж байгаа. Энэ хүүхдийн эрхийн тухай хуулинд бол хүүхдийн эрх гэж юу юм бэ? Олон улсад ямар хэмжээг хүлээн зөвшөөрч байгаа юм хуулиар. Энийг дагалдзуулж үндэсний хууль тогтоомжоор энийг яаж баталгааж, наривчлан баталгааж болох вэ гэдэг асуудал. Нөгөө талаас нь энэ баталгаажуулсан эрх маань хэрэгжүүлэх ямар субъектүүд байдгийг одоо тэр тогтолцоо талаас нь, үүрэг талаас нь энэ одоо талуудын үүргийг нэлээд тодорхойлсон юм. А нөгөө хүүхэд хамгааллын тухай
оюу шинээр нэрлэгдээд байгаа хууль бол процессинг гэж нэрлэдэг байгаа. Бид нар бол яг одоо хүүхдийн эрх зөрчигдсөн тохиолдолд за ямар эрх нь гэхээр зөвхөн хамгаалуулах эрхийн тухай ярих гэж байгаа. Юунаас хамгаалуулах юм гэхээр хүүхд бол дарамт хүчирхийлэл мүлжлэг үл хахаас ангид байх ёстой гэдэг энэ зарчмыг хуулиар зөвшөөрөөд нийгмийн бүх орчинд ямар ч насны хүүхэд энэ дээр хэлсэн дөрвөн төрөл буюу одоо дөрвөн нэр томьёогоор илэрхийлээд байгаа. Гэм тэр хүчирхийлэл эрслээс л ангид байх хэрэгтэй юм байна. Энэ одоо санаатайгаар хүүхдийн эсрэг үйлдэт байгаа энэ алхмуудаа бол хуулиар хязгаарласан тохиолдолд ямар нэгэн шалтгаанаар зөрчигдөх үед нь хариу үйлчлэгийг нь яаж үзүүлэх юм бэ гэдэг ийм алхам механизмуудыг одоо технологийн хувь зааж өгж байгаа юм хууль. Тэгэхээр энэ хуулиуд бол дангаараа одоо хүүхдийн эрхийг хамгаална, хүүхдийн эрхийг хамгаалах харилцааг зохицуулна гэхээсээ илүү дөнгөж сая улсын их хурлаас батлагдсан эргэн хууль, зөрчлийн тухай хууль, дээрэс нь одоо удахгүй батлагдахаар харагдаж байгаа гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулга, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэнцэх тухай хуулийн одоо бас нэмэлт өөрчлөлттэй холбоотой энэ хуулиуд бол зайлшгүй нийгмөр зохицуулах цогцоороо явна. Та түрүү хэллээ л дээ 10,000 орчим талаас 20 орчим мянган санал авсан гэж юуг сайжруулах ёстой гэж яг үзсэн бэ? Ямар ямар саналуд энэ хууль эмзлүүд дээр суув? Хамгийн гол нь бол өөөсөөс ирж байгаа юм бол нөгөө бүх юм тодорхой байх ёстой. Жишээлбэл бид нар нэг хүүхдийн асуудал гарлаа гэхдээ одоо хин юу хариуцч яаж ямар үйлчлэгээ үзүүлэх нь бол одоо тодорхой бас байсан. Тэгэхээр бол бид нар хамгийн нэгдүгээр нь бол энэ тогтолцоо гэдэг юмыг тодорхой болгож өгөөч. Дараа нь тогтолцоон дотор нь бол ерөөсөн тогтолцоо гэдэг чинь өөрөө их нэлээ олон юмны бүрэлдэхүүн л дээ. Жишээлбэл эрэгцүү орчин байх хэвээр, санхүүжилт байх хэвээр, үйлчлэгээ байх хэвээр, хүний нөөц байх хэвээр, хяналт үнэлгээнд байх хэвээр. Тэгэхээр хин энэ хүнд ямар үйлчлэгээ үзүүлээд тэгээ ямар чатанд нь одоо ямар одоо тэр нөхөн сэргээс юм уу яасын ямар үйлчлэгээ үзүүлсэн хин хянах хэвээр. Одоо энэ тэр эсэлт өрцөн одоо хамгаалалт шаардсан хүүхд терэ үнэхээр хүмүүс хариуцсан үүргээ биелүүлсэн юм уу биелүүлээг юм уу тэгээ тэр хүүхд үнэхээр хэвэн байдлаар орсон юм уу гэд олон үе шатуудыг бол энэ бид нар тэр процессинг гэдэг байгаа хүүхд хамгааллын хуулиндаа бол илүү наривчлсан. Илүү наривчлан гэдэг бол ерөөсөн тэнд яг ингээд үйлчлэгээгөө эхнээс нь ахгуулаад дуустал яаж үйлчлэх вэ гэдэг та нар тодорхой болгооч гэсэн. Хоёрдугаар асуудал нь бол ерөөсөн хүүхдийн эрхийг бас ингээд бүх юмыг одоо ингээд төр хамгаалах гэдэг байгаа биш. Та нар жоохон эцэг их асран хамгаалах чинь үүрэг өрөөлөг жоохон онцгойлж үзүүлээч. За нөгөө утгаараа бол зарим нь болоод жишээлбэл хүүхдийн одоо үүрэг гэж байх хэвээр хүүхдийн хүмүүжлийг одоо хэн хариуцах ёстой юм ч гэдэг юм уу. Ерөөсөн хүүхд чиглэсэн хүн болох процессд нь одоо хамгаалагдах хэвээр тэр процессд нь хүүхдүүд наад захаан одоо асуудал нь бол ерөөсөн л эцэг эхийн одоо хайр халамжинд л өсөж торних хэвээр. Гэтэл яагаад ингэ тусгай хууль бий болоод байна гэхээр манай одоо төрөний хэлсэн манай явсан хүүгийн хэлсээр бол олон тэр хүүхдүүдийн асуудал байгаа. Энэ олон асуудлыг бол нэг гурдан морьонсон хүүхэд, нэг гудамжинд байгаа хүүхэд, нэг одоо хар анилтгүй болсон хүүхэд ихэсээ илүү бид төрөний хэлээд байгаа тэр дөрвөн одоо категорид одоо багтж байгааг нь эрсэлт байгаа хүүхэд гэдгээр нь илүү их одоо тогсолж тэгээд энүүн дээр нь цогц үйлчлэгээ үзүүлэх зүйл тамаа гэдэг дээр бол ард ирэгд бол за нөгөө талаас нь бол ерөөсөн ямар ч одоо асуудал төр бол тэр санхүүжилт бид нар одоо урд нь хүүхдийн эрхийн хууль байсан уу байсан гэр бүлийн тухай хууль бол байсан уу ер нь эрхцүү орчин бол бас Монгол орнд бол гайгүй л байгаа. Гэтэл яагаад хэрэгжихгүй асуудлууд нь ингээд байгаад байгаа юм бэ гэхдээ зэрэг ерөөсөн яг үнэн чанартан бол түрүүний хэлсэн тогтолцоо нь байсан. Хоёрдугаарт нь бол хүүхдэд зориулсан санхүүгийн асуудал нь бас их дутагдталтай. Гуравдугаарт нь бол одоо тэрийг яг хариуцч хийх хүн бас тодорхой бус. Өөр хариуцлага нь ингээд дундаа ингээд ерөөсөн ингээд хаягддаг байсан. Тэгвэл одоо бид нар бол энэ дотор хүүхд хамгааллын хуулинд оруулж байгаа нэг томоохон хүүхдийн эрхийн тухай хуулинд оруулж байгаа асуудал хүүхдийн эрхийн ажилтан буюу хүүхдийн эрхийн асуудлаар дагнсан байцаагч. Улсын байцаагч гэж оруулж байна. Тэгээ энэ хүн бол өөрөө тэгээ хамтарсан баг нь юу хийх үедрэг их нарийн. А дээр нь бол одоо жишээлбэл түрүү хэлсэн одоо гэмт хэрэгт өртөөг мөртөө өртсөн юм шиг ингээд яваад идэх хүүхдөө өөрөө тэгээд хэрэг хүлээгээд идэх. Тэгвэл одоо энэ хууль зүйн хороо хүүхдийн эрхийн хууль зүйн хороо гэдэг имийг бид нар бий болгож бас энэ үн дээр бол тодорхой хүүхдийн нэг үйлчлэгийн том хэсэг механизм болгож оруулах юма гэсэн жишээлбэл шин юм ингээд энэ байж байгаа. Түрүүн та хэллээ салангат байгаад байдгаа гэдэг. Хүүхдийн төлөө үндэсний газрын даргатай ярьж хат яг энэ төрийн чиглэлээр ажиллаж байгаа төрийн бас чиглэлээр ажиллаж байгаа бүх байгууллагууд нэгдэх хэрэгтэй нэгдэх юм уу ажиллагаа явж байгаа гэдээ ярьжсэн л да. Энэ юу нэхэр бодит амьдрал дээр хэрэгжиж байна. Нэгдэж нийслэлээрээ нөгөө хүүхдийнхээ эрхийг хамгаалах чиглэл дахиж үр дүн хэрэг гарахаар байна. Тогтолцоо гэж хүндхөр бас хүмүүс зарим нь ойлгохгүй эсвэл хит талбарх уу сонсогдож магадгүй. Тогтолцоо гэдэг бол хүүхдийн эрхийг хамгаалахад цагдаа бий. Эрүүл мэндийн ажилтан, боловсролын ажилтан, төрийн бас байгууллагын ажилтан, ингээд засаг дарга, тийм ээ, халамжийн хүн гэдэг ингээд ерөөсөл мэрэгжлийн хэлтийн байцаагч
энэ төрөөс цалинжиж төрийн байгууллагад албан тушаал хашиж байгаа хүн нийгмийн сайн сайхны төлөө ялангуяа хүүхдтэй холбоотой асуудлаар ажил үргээ гүйцэтгэхдээ бусдтайгаа хэрхэн уялдахыг илүү их хамааруулад байгаа юм. Тэгэхээр төрийн байгууллага зөвхөн төрийн системдээ мэдээллийн сангаа ажилуулад байвал төрийн бус байгууллагад хандж байгаа иргэдийн мэдээллийн сан яах юм? Иргэнчих өөрийнхөө эрхийг зөрчигдлөө, хөндөгдлөө гэсэн тохиолдолд зөвхөн хуулийн байгууллага, зөвхөн төрийн байгууллагаар явдаггүй байхгүй юу? Хүний эрхийн хувийн нууц, аюулгүй байдлаа холбоотой олон асуудлаар төрийн бус байгууллагад ханддаг, бусад хуулийн этгээдээс дэмжлэг авдаг. Тэгэхээр бид нар үзүүлж байгаа үйлчлэгийг салангад бие биенээгээ өрсөлдсөн байдлаар биш, нэг стандартны үйлчлэгийг хамтаараа яаж үзүүлэх үү? Илүү нэг одоо асуудлаараа нэг нь илүү мэрэгчсэн байхад нөгөөхөө нөхөх чадвар нь төрийн байгууллага зохицуулалтын хүрээнд хийж идэг юм болёо. Хяналт мэдээллийн нэг сантай байя, нэг мэдээлэлтэй байя. Тэгвэл одоо Чингэлтэй долоон буудалд гарч байгаа асуудлын мөрөөр хэн ажиллах гэж байгаа? Асууд ажиллахад нь ямар хүндрэл гарч байгааг мэдчихдэг, чадах төвшөндөө зөвлөгөөгөө өгчдөг, бүр болохгүй бол хүчээ нэгтгэхэд хамтарч ажилладаг. Ийм л имийг бид нэр зорих гээд байгаа энэ хуулиараа. Энэ тогтолцоо гэдэг бол бид нар ерөнхийдөө одоо байгаа нөхцөл ямар юм бэ гэд зураглал хийж үтсэн л дээ. Хүүхдийн төлөө үндэсний газар, төрийн бус байгууллагууд, олон улсын байгууллагуудтайгаа хамтраад тэгээ энэ хүрээндээ бол бид нэр хөдлөхгүй байгаад байсан биш, зөвхөн хуйлуулгаад байсан биш, олон алхмуудыг бол шийтгэж зорьсон. Ялангуяа Дэлхийн зүүн олон улсын байгууллага Mobicom корпорац тийм утгагүй 20 жилийн байгаа тэмдэглэх гээд байгаа. Энэ хүмүүс энэ талуудын тусламжтайгаар хүүхдийн төлөө үндэсний газар жил гарантай өмнөс хүүхдийн тусламжийн утас гэж 108 гэдэг дугаарыг үн төлбөргүй 24 цагаар ажилуулад ирэхлээр хүүхдийн эрхийн зөрчил хаана илүү их гараад байгаа. Ямар асуудал ингээд одоо ингээд хоолой дээр ингээд хулаад байгааг бид нэг хардаг, мэддэг, сонсдог болсон шүү дээ. Энээс ажиглах юм бол бид нэр хамгааллын системийг нэг одоо бүх ингээд нэг сувгаар хүлээж аваад ижил төвшөндөө ижил стандартын дагуу ингээд ойлголтоо нэгтгэхэд харахаар яг энэ дэр ямар үйлчлэгээ яг онцлогоон зөв үү, арга хариу арга хэмжээ зөв үү, хугацаа алдсан уу, цагдаа яг үргээ гүйцэтгсэн үү, эрүүл мэндийн ажилтны оролцоо хангалттай юу, за боловсролын ажилтан үйлчлэгээний хүрээнд юг анхаарах үү гэх бүх хэмийг харж чаддаг болж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол энэ хуйлаа гармагц ямар ч хэсэн гэсэн бид нар хариу үйлчлэгээ гэдэг юм нэлээ стандартны нийгмөр ойлгох юм байна. Тэрнээс энд нэг төрийн бас байгууллага хүлээж авчаад өөрийнхөө чадах мэтгээр баг хувийнхаа карманы мөнгөөр хооллоод гэртээ байлгахад төхөөд байсан энэ үйлчлэгээнүүд бол алга болно. Энэ үйлчлэгээний оронд юу гарах юм гэхээр илүү иргэдийн хуулийн этгээдэд оролцоотой стандартны үйлчлэгээнүүдийг л дэмжих. Тэгэхээр энэ хуйлуудыг дагаж бол нэлээ хөрөнгө мөнгө шаарж байгаа. Улсын их хурл, засгийн газрын одоо холбогдох албаны хүмүүсийн зүгээс бол эдийн засгийн хүнд байна, төсөв хомсдолтой байна. Энэ үед бол оронтой нэмэх юм бол хуульч нь явахгүй, унан дэрэгж хилж байгаа талууд бол зөндөө байгаа. Энэ бол үнэн. Энэ бол гашуун бодтой үнэн. Энийг бол маш сайн ойлгож байгаа. Гэхдээ олон улсын байгууллага, нэгдсэн үндэсний байгууллага хүүхдийн сантай хамтраад энэ хүүхдийн эрхийг хамгаалах үйл ажиллагаанд ямар зардал зайлшгүй шаардлагатай байгаа юм бэ? Энэ зардлыг яаж гарах юм бэ гэсэн тооцооллыг бол хийсэн. Тодорхой аргачлалын хүрээнд энэ хүрээгээр бид нар бол яг одоо төсөөс хөрөнгө мөнгө шаардах, орон тондор шаардах байгаа ч гэсэн үйл ажиллагаан дээр бол бүх шатны хурал, бүх шатны засаг захиргаа, бүх шатны төсөв захиргаачнаас бол үйл ажиллагааны зардлыг нэхнэ. А цаашдаа бол энэ үйлчлэгээ бол нэлээ өргөн болно. Энэ үйлчлэгийг бол төр дангаараа даахгүй гэдэг нь бол хүнд ч илэрхий байгаа. Мянган мянган хүүхдээ ирэх зөрчигдөж, мянган мянган гэр бүлд гарч байгаа асуудлыг энэ засаг захирааны 300 хэдхэн нэгжтэр ажиллаж байгаа нэг 300 гатхан албан тушаалтанд хариуцуулаад одоо 30 хүрэхгүй магадгүй тийм улсын байцагч шинээр ирэх авж байгаа тэр хүнд хариуцуулснараа шийдэгдчихэ гэж би тарахгүй. Тэр төрийн байгууллага ажил үргээ гүйцэтгэхэд нь хуулийн этгээдүүд иргэд гэр бүлүүд яаж туслах юм? Тэднэрт ямар нөөц байгаа юм? Тэр энэ хуулийн хүрээнд зохицуулалт маань ер нь яаж өөрчлөгдөж байгааг иргэн хүн бүхэн анхаарасаа л гэж уриалах гэж байгаа. Бидний хувьд бол ажлын хэсгийн гишүүдийн зүгээс, ажлын дэд хэсгийн зүгээс бол үнэхээр энэ хуулийн сурталчилгаа их сайн байж аж хууль хэрэгжих нэг нөхцөл боломж гарна. Тэрнээс хуулийн дээр цаасан дээр бичигдээд улсын их хурл тэрийг баталчлаа. За баярлалаа гэд гой алгадах бол ерөөс юуч биш. Иргэн бүхэндээ, хүүхдтэй айл бүхэнд, хүүхэд байгаа газар бүхэнд энэ хуулийг хэрэгжүүлэхэд тухайн албан тушаалтан тухайн насанд хүрсэн хүн өөрөө ямар үүрэгтэй хандлагаа хүртэл зөв болох мэдлэгээ хүртэл сайжруулж асуудал гарсан үед хаашаа уцтах хинээс тусламж авах мэддэг байх ийм шаардлагын хүрээнд одоо хууль маань нэлээ хуулийн төсөл маань нэлээ нааштай явж байгаа. Өчигдөр ажлын хэсгийн гишүүд бол зарчмын саналуудыг бүгд хүлээж авсанд ажлын дэд хэсгийн гишүүдийн хувьд бол бид нар үнэхээр талархаж байгаа. Гэхдээ ажлын хэсгийн гишүүд бол зарчмын олон саналуудыг гаргаж дэвшүүлсэн. Энэ бол одоо Монгол яс уламжлалтай, Монгол ахуй нөхцөлтэй харьцуулахад энэ одоо санала эргэж хаар
энэ томьёолыг бол дахин найруул. Ялангуяа энэ цахим орчинтой холбоотой асуудлуудаар бол байр сууриа дахин одоо уйлтуулъя. Гишүүдийн зүгээс бол маш ажил хэрэг санал гаргасан. Ялангуяа утган байр гишүүн, саран гэрэл гишүүний зүгээс, одон туяа гишүүний зүгээс тавьж байгаа зарчмын салууд бол үнэхээр зөв зөвтэй. Үнэхээр бидний хараад байгаа хийх гээд байгаа ингээд зэрх гээд байгаа юм бол үнэхээр одоо айл гэр бүхний эцэг их одоо хүүхдийн хооронд маргаан үйл гардаг сөрөг нөлөөний сүхт нь бүрэн хамгаалагдсан байх тиймийг бий болгосон ийм л хөл гараасаа гэж ингэж хүсэж байгаа байхгүй. Түрүү асуухчлаа та түрүү хэлсэн эрүүгийн хувьд зөрчлийн хувьд гэх тийм батлагдсан ба за гэр бүлийн хувьд гэр бүлийн хүчирхийллийн тухай за тэгээ энэ хамгааллын хувьд эрхийн хувьд бүгд нийлээд цогц үр дүн гарна гэж яг ямар үр дүн хүлээгдэж байгаа юм бэ гэхээр та сая ерөөхдөө бас тодорхойлоо хэлчихлээ яг ийм юм болно гэдэг. Эдийн засгийн асуудал хүндхэн байна гэдгийг хэлчихлээ шүү дээ. Та бүхэнд бас хийх ажил их л байна дээ. Зөвхөн төр даахгүй гэхээр төрийн байгаль байгууллагууд гадны бас донор тусалцаа юу байх нь гэдэг олон зүйл хүлээж авах шиг байна тийм үү? Энэ бүхнийг яаж зохицуулах вэ? Тэгэхэд бол хууль батлагдах ёстой гэж бид үзэж байгаа. Тэгээ хууль батлагдсны дараа бол хууль батлагдсан дугуйд л бүх юм сайхан болно гэж л ойлгож болохгүй. Ер нь аливаа хууль бол амьдрал практикт хэрэгжих юм бол заавал цоо бас онгорхоос орхоо бол гарч ирдэг. А бас хэрэгжүүлэхэд одоо хүмүүсийн ойлголт хандлагын дутмагаас болоод дутуу үйлчлэгээ явагддаг. Тийм учраас бол ерөөсөн жишээлбэл бид нэр хүүхдийн асуудал хэлтэхтэй зэрэг төрөний хэлээдсэн хүчирхийлэл дарамт мүлждэг үл хайхалт үл үндсэндээ бол гэр бүлдэл бий болдог, сургууль дарил бий болдог, сургуулийн орчинд л бий болдог. Тэгэхээр бол энэ хүүхд хамгааллын хуулийн одоо бидний нэг орчин энэ их орчнуудыг гардаг орчнуудыг уулаасан 7 орчин гэд нэрлэлсэн байгаа л да. Нэгдсэн үндэсний байгууллагын гаргасан судалгаан дээр бол тэгэхээр аль болохоор бид нар бол энэ төрөний яриад байгаа тэр цогц гэдэг утгаар нь бол салбар дундын бүх ажлууд дээр одоо жишээл эрүүл мэндийн салбарт хүүхд хамгаалал, боловсролд хүүхд хамгаалал тий. А тэгээд бол аль болохоор гэр бүлд гардаг тэр хүчирхийллийн одоо жишээл бид нар багсахын тулд тэр хүмүүжлийн одоо эрэг аргач гэдэг юм уу тийм ээ. А ерөнхийдөө бол энэ хүүхдүүдэд аль болохоор гарахгүй байх талаас нь урьдчилан сэргийлэх гэдэг бол хүүхд хамгааллын үйлчлэгээний хамгийн том юм байсан. Тэгэхээр энэ урьдчилан сэргийлнэ гэдэг бол бүх иргэд одоо албан байгууллага хүмүүс хүүхдтэй холбоотой бүхэл хүмүүс хүүхдийн одоо хүндэтгсэн хүүхдийн эсрэг юм хийхгүй л байх юм бол энэ хууль амархан хэрэгжнэ гэсэн үг. Ингийн тулд бол энэ хуулийн дараагийн одоо шатвал ерөөсөө хэрэгжлээ. Бид нар энийг бол сурталчлах, ойлгуулах, нөлөөлөл ажиллах хийх энэ дээр эхлээл одоо бид нар тул санхүүгийн одоо асуудал бол хэрэгтэй байгаа. Тэгэхээр бол энэ хуулиудыг бол аль болохоор бол одоо төргөн хугацаанд хүмүүст одоо хүрэх тухай асуудлаас эхлээл тэгэл хэрвээ одоо үйлчлэхээ гэл ингэ чинь бол нэг бүхтийг ингээд хүрээдэрлэхэд одоо яах вэ гэх биш. Тэгэл нөгөө анхан шатны дээр нь одоо юу анхан шатны хорондох нийгмийн ажилтан хүүхдтэй авлаа ямар үйлчлэгээ үзүүлээ нөгөө мөнгө чинь ингээд хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр бол энэ бид бол аль болохоор энэ олон улсын байгууллага донор байгууллагад мэдээч хэрэг хуулийг хэрэгжүүлэхэд нэг ялангуяа засгийн газартай холбоотой ажилтг нэгц үндэсний байгууллага хүүхдийн сан олон улсын дэлхийн сан олон улсад туслах нь бол галцаагүй. А гэхдээ юм болгоныг одоо харахгүйгээр бид нар бол өөрснийхөө нөөц бололцоонд эхлээд хүмүүсийн ойлголт хандлагыг өөрчлөхөөс ахгуулж эхэлнэ гэж ингэж бодож байгаа. Ерөнхийдөө бид нар маш их олон талууд үүрэг хүлээгээд ирэхээр зохицуулт маш их чухал болно. Энэ зохицуулт гэж яриад байхад бол бидний гол анхаарах байгууллага бол энэ хүүхэд гэр бүлийн хөгжлийн асуудлаар төрийн чиг үүргийг яг төлрүүлж гүйцэтгэж байгаа төрийн захирааны төв байгууллага ЯМ, төрийн захирааны байгууллага агентлаг, энэ асуудлыг хариуцсан агентлагийн одоо менежмент маш сайн байх хэрэгтэй. Ялангуяа хүүхдийн асуудлаар бүх салбаруудын оролцоог жигд хангахад хуулиар хүлээсэн үүрэгт нь хяналт тавихад энэ ЯМ-ны мандат бол нэлээд дээшлэх хэрэгтэй. Нөгөө талаар бидний хамгийн гол хүсэн хүлээж байгаа юм бол манай агентлаг гэж нэрлдэг. Одоогоор нэр нь бол хүүхдийн төлөө үндэсний газар. Цаашдаа бол одоо хүүхд төрөлхийн хөгжлийн байгууллага болох юм байна. Үндэсний агентлаг байх юм байна. За орон нутгад бол эдний салбарууд, сум анхан шатны нэгжид бол нийгмийн ажилтнууд. Тэгээд түүнийг тойрсон хамтарсан баг. Энэ системийг бид нэр энэ төвшин төвшөндөө хариуцлага одоо менежмент, манлайл нь бол бусдаас илүү байх хэрэгтэй гэж харж байгаа. Ур чадвар нь илүү байх хэрэгтэй, мэдлэг мэрэгжил нь илүү байх хэрэгтэй, хяналт мэдээлэл нь илүү байх хэрэгтэй. Тэгжээж бусдын оролцоог жигд татна. Менежмент муу байвал хуулийн этгээдүүдийн оролцоог, ялангуяа бизнес аж ахуйн нэгжүүдийн оролцоог татхад хүнд. Зөвхөн төрийн бас байгууллагыг шүүмжлэхэд хараад байх юм бол тэгээд нөгөө хуулийн дээр бичсэн боломжуудыг ашиглая гэж юу ч сэтгэл гаргахгүй бол энэ төрийн бас байгууллага чинь сайн дураараа гүйх юм бол нэг 5 хүнд 10 гэр бүлдэл туслана. Тэгэл зогсно. А гэтэл цаана 50 мянга, магадгүй 500 мянган хүний асуудал байхад